За төрийн албыг бол ажил хийдэг эрчтэй хүчтэй хөдөлмөрч ийм хүмүүс хашиг нь бол ард хүмүүс хорны эрх нийснэ гэдэг үгийг бас байнга хэлж байгаа. За энэ талаас наад үзэх юм бол би бас хүнсүдэй ажгүй хөнгөн үйлдвэрийн яам да манай сэргэлэн сайд дэд сайд саул энэ яамны хамт олон бол нэлээд тэмцэтгэлтэй ажиллаж байна уу гэж харагдаж байгаа. Бас дөрөв хоногийн дунд суугаад байхгүйгээ тгшаа тгшаа явж байна. Ирэл хайгуултаа хийж байгаа ажлаа олон нийтэд мэдээлж байгаа гэд энэ талаас нь би бас хувь гишүүний хувьд нэлээд тийм ажиглаж цаашаалтаа хандж байгаа гэдгийг энэ төшрөнд бас хэлье. Бид бол олон жил маха гадагш нь гаргаж мөнгөтэй болно гэж ярьлаа. Үр дүн төдийлөө харагдахгүй байгаа. Гол учир шалтгаан нь бол манай мал өвчтэй байгаад асуудал байгаад байгаа гэдгийг бүгд мэдчихэе. Малын эрүүл мэндийн тухай хуультай болно гэдэг бол мэдээж үр дүн авчирна. Гэхдээ хамгийн гол нь хэрэгжүүлэх нөхцөл боломж нь чухал. За энэ талаас нь аваад үзэх юм бол 1973 онд Унгар улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар байгуулагдсан манай биокамнад бол хамгийн чухал үүрэгт оролцсон. 1973 оноос хойш энэ биокамнадад технологийн шинжил хийгээгүй. Өнөөдөр нэг 40-50 төрлийн вакциныг үйлдвэрлэж байгаа. А энэ нь манай улсын малын хэрэгцээний да нэг 15% л хангаж байгаа юм. Тэгэхээр түрүүн сэргэлэн сайд өгөндөө хэллээ л дээ. Унгар улсын тусламжаар 25 сая долларын төсөл хэрэгжүүлж биокамбинатад эрс шинжил хийнэ гэж. Тэгэхээр үндсэндээ өнөөдрийн хүртэл технологийн шинжил хийгээгүй учраас энэ вакцин үйлдвэржилтийн асуудал бол дотоодод хүндрэлтэй байгаа. Тэгэхээр 2017 оноос энэ Унгарын тусламжаар 25 сая долларын төслийг биокамбинатад хэрэгжүүлснээр бид дотоодынхаа хэрэгцээг 100% хангадаг болно гэсэн ийм мэдээлэл яваад байгаа. За түүнээс гадна энд технологийн шинжил хийсний үр дүнд 1000 ажлын байр бий болно. Дотоодынхоо малын вакцины 100% хангана. За ингэснээр янз бүрийн одоо гадаадаас авдаг вакцины тээвэрлэлд хадгалалтанд асуудал гардаг. Энэ бүх байдлыг тассан зогсоох ийм боломжийг бүрдүүлэхээр ийм сайхан төсөл хэрэгжүүлж байгаа гэж яригдаад байгаа, сонсогдоод байгаа. Та түр 2017-оноос хэрэгжүүлнэ гэлээ. Чухам одоо хідэн сараас хэрэгжих юм, ямар ямар зүйлүүд хийх юм, үр дүн нь яаж гарах юм, хийгдэх зүйл ажлын талаар бас нэг мэдээлэл өгөөч. Хамгийн дөргийн 12 дугаар хорооны иргэд манай биокомбинатын бол энэ ажлын байр бий болох, тэнд одоо үйлдвэрлэл үйлчилгээ үүсэх, үүнийг дагаад олон одоо дэвшил гарах талаар их хүлээлттэй байгаа л да. Тэгээ би энэ үүн дээр хариулт өсөж байна. Баярлалаа. За, сэргэлэн сайд. За, сарын гэрлэгшүүний асуултанд хариулъя. За, энэ үнэхээр манай энэ биокомбинатын шинжилгээ асуудал бас үл хэдэн жил нэлээд яригдчихсэн. Үнэхээр чухал асуудал байгаа юм. Тэгээ сая оны өмнө Унгар улсад айлчилж, Унгар улсын өдөө аж ахуйн сайд, Унгарын гадаад харилцаа худалдааны сайдуудтай уулзалт хийсэн. Тэгээ 2017 оны эхний улирал багтаж энэ шинжилгээний энэ ажлын нээлтийг Монгол улсад хийя гэж бид тохирсон. За мөн манай яам дээр одоо энэ биокомбинатын шинжилгээний техникийн хороо за ажлын хэсэг, хоёр ажлын хэсэг гарцсан ажиллаж байгаа. Унгарын тал бас ажлын хэсэг гарцсан ажиллаж байгаа. За 2010 энэ оны 2 сарын 16-наас 17-нд Унгарын ажлын хэсэг Монголд ирж ажиллана. Тэгээ хоёр ажлын хэсэг нэгдэж одоо ажиллаад тэгээ техникийн хороогоороо бас нэлээд асуудлуудаа шийдээд тэгээ энэ ажлыг бол ингээд энэ оныхоо эхний үйлрэл багтаж эхлүүлэхээр бид төлөвлөсөн. За Унгарын хөдөө аж ахуйн сайд, Унгарын Эзэн банкны удирдлагууд бол энэ хөрөнгийг гаргахад бэлэн гэдгээ бол бидэнд мэдгдсэн, сангийн аманд бас мэдгдсэн байж байгаа. Тэгэхээр энэ төслийн ажил маань бол энэ оны эхний үйлрэл багтаад эхэлчих нь. За энэ төслийн хүрээнд бол байшин барилгаа бас шинжлэх шаардлага байгаа, орчин үеийн технологиудаа дааруулаад. За дээр нь тоног төхөөрөмжийн шинжилгээний асуудал, болсон хүчний асуудлыг бас иж бүрнээр нь оруулж өгсөн. За мөн Унгар улсын засгийн газраас бол хөдөө аж ахуйн чиглэлийн мэрэгчлэл 100 мэрэгчлэлтнийг тус улсын одоо буцалтгүй тусламжаар бэлтгэж болно гэсэн одоо бас мэдээллийг бидэнд энэ уулзалтын баяр бас өгсөн гэдгийг таньдлаа. Оюун дарга шүү асуултаа асууя.